Үндэсний Урлагийн Их Театр үзүүлж байна. Тэрийн тэргүүн зэргийн Чингис Хаан одон, хөтөлбөрийн баатар тэрийн шагнал, нэрт хөгжмийн зохиолч Б.Шаравын Шаравын шилдэг бүтээлээс бүрдсэн Сэрсэн Тал 39 тоглолт. Үндэсний хөгжмийн их найрал болон Монголын цагийн дуу хөгжмийн урлагийн шилдэгүүд оролцсон аягшгийн өргөх болно. 11-р сарын 27-нд 19 цагаас Соёлын төв өргөөнд нэрт хөгжмийн зохиолч Б.Шаравын Шаравын сэтгэлийн гүндих аялуутын ертөнцөөр хамтдаа аялахыг урьж байна. Сэрсэн Тал 39.